Өглөөний мэнд. За, өнөөдөр хагас өдөр, эгч хоёрын яг амардаг өдөр байгаа. Гэхдээ өнөө орой манай киноны нээлт болно. Би зохиолыг нь бичээд, манай эгч туслах дүрийг бүтээсэн. Тэгэхээр өнөөдөр бол ер нь бид хоёрын хувьд хамгийн чухал өдөр байгаа. Тэгээ би бас сэрүүлэгнээсээ айгүй эрт сэрсэн. Тэгээ ганцаараа орой хүртэл юу хийх вэ гэж бодоод одоо эгчийнх руугаа явъя гэж бодож байна. За, тэгээ хэдүүлээ хамт гэрлүү нь очиж эгчийг сэргэцгээе. За, энэ хувцас болохоор миний өнөө орой өмсөх хувцас. За, хувцас хоорондоо хийчлээ. Тэгээ эгч хоёр ер нь ойрын амралтын өдрүүдээр ерөөсөө хамтдаа байж амжихгүй байгаа. Би нөгөө нэг шинэ зохиолын ажилд орсон болохоор ер нь хагас бүтэн сайнгүй яг зохиолынхоо ажил дээр суугаад байгаа. Манай эгч ч гэсэндээ бас бас завгүй гүгээд байгаа. Тэгээ өнөөдөр бас амралтын өдөр юм чинь өнөөдрийг ашиглаад эгчтэйгээ хамт гэрт нь гоё кино үзээд хамт бай гэж бодлоо. За, тэгээ хувцас бэлтчихлээ. За, тэгээ эгчийн гэрт уулзъя. Яна, уучлаарай. Унтчихт нь ороод ирлээ. Сайн байна уу? Юу амар урт иртий. Сэрсэн байсан юм уу? Сэрсэн. Аа, цэц, би харин ганцаараа юу. Юм идсэн юм. Эдээгүй л энэ. Өчтөр айсан хэд ирсэн та? Хөтөлттэй байсан, тий? Газруудын шинжилэлт амар их тэгэлж байна, тий. Чи намайг аваад юм уу, аваад юм? Өөрийгөө авч байна уу? Амар амар ах. Яана, зайлаач. Кофе уусан юм уу? Кофе ууг. Би нөгөө өнөөдөр амар эрт сэрээд, сэрүүлгэнээсээ бүр аягүй догтлоод эрт сэрчлээ. Тэгээ хоёулаа өнөөдөр ганцтай амарч байгаа юм чинь хамт кино минь үзээд танахыг бараадах юм аа санаатай. Угаасаа цаамаг чи гэрт дуудсан шүү дээ, нөгөө бодлоо. Тэрнээс өмнө хоёулаа кофе мофе авч Тэгэхээр чинь махан болчих. За. Дээр би нэг Янхагийн кино үзэх гээд амжаагүй шүү дээ. Нөгөө ядууч хоёлоо. Тийм. Би ч үзээгүй шүү дээ. Тийм, тэрийг дээр нэг театрт гарч байхаар нь очиж үзэх чинь амжаагүй байхгүй. Нэгжсэн чи саяхан нөгөө яг видео сангуудад орцсон гээд тэгээ Univision-с үзчихтэй юм уу гэж бодоод. Орчин уу? Орцсон гэсэн. Би харин тэрийг тантай хамт үзчих юм уу гэж бодоод нүүр мүрээ гоё бодуулангаад. Аваж болж байна бас, тийм ээ. Анаста өглөөний цай дээр шарсах хавирга. Йоо, би бүр Жинхэнэ Монгол эмэгтэй өдөөний зоог. На ингэр заамаа. За, на удахгүй нүүр мөрөө будаад хөөрхөн болчихно. Хайр ТV, уучлаарай, монголчуудаа. Хараарай, монголчуудаа. Кахын. Кахын. Кахын кино үзнэ. Өө, тэр нь шүү дээ. Тэр ядаач юм шиг. Сүүлд нэгдсэн байгаа юм тийм. Энэ араа энэ нөгөө гоё нь дэрэгдээ нөгөө IMDb-ийн Үнэлгээтэй, тийм. Яа. Албан ёсны ор. Йоо, албан ёсны онцгой хэрэгтэй үзэж байна. За, кино эхэллээ. Энэ киноны эхэнд гардаг энэ нөгөө нэг кино компаниудын историкууд нэг Логонууд айгүй зэвүүн, те. Яагаад ингэж хийсэн бэ? Шинэ, гэхдээ яг өөрөөх нь үндсэн нөгөө хэлээр нь үзүүл уг нь жүжиглэлт нь илүү гоё ирээд идэг, те. Тэгвэл юу ячих юм уу? Хилээ хадамлаа сольчих юм уу? Одоо ингэх юм ба штэ. Ингээд гараад энэ чи энэ сонголт руу одоо энэ араа аваж энэ солонгосоор уу, монголоор уу гэдэг чинь. За, солонгос дээр нь тавилаа. Хадамлын бас англи уу, монгол уу гэж юм. Тэгээ хадамлаа монгол болгочих болж байгаа. Эй! За. Оо, nice, nice. 이거 뭐야? 이거 뭐야? 이거 뭐야? 뭐야? мэдээд байгаа. Зун л гоё юм дөө. Тий. Аа, байна. Бич. Аа, та хаана? Айлтаа суух. Яг юугаараа ертөнцийн зур урдуур нь эргээл тэгэл байгаа. Боддог чинь нэр. Яа, энэ одоо бүр яг алуу Шийдчихээ, тий, яана. Би бас нэг гоё юм дуулахад би дараа сараас тэтгэвртэй гаргачих гинэ. Би ингэж ингэж хийсэн юм аа. Би дараа сард тусдаа гарах гэж байгаа гихчихсэн юм аа ёо. Тэр чи одоо бас тэр нөгөө Univision-ы холбоолны энэ төр гээл бас хөөрхөн ажил болох юм, тий. Үгүй, ерөөсөө ажил болохгүй шүү дээ тэр чинь. Шууд нөгөө Unitel app-аараа ороод тэнгуүтээ шин захиалга өгчдөг байхгүй. Үгүй үү. Боксоо өргөл дээр авчих. Гүгүү. Одоо яг тэр нөгөө шин захиалга өгөхдөө оршин суугаа хаяг, за тэгээ хувийнхаа мэдээллүүдийг бөглөөд тэнгуут чинь тэр нөгөө Univision-ийн хүн бүх юмыг нь угсраад суйрлуулад өгчдөг байхгүй. А, холболтын нэрээр. Тийм, холболтын нэгээд өгч. Аа, нөгөө хуучин ч болвол хуц муцаар яриад л нөгөө нэг гэрээ байгуулаад шинэ хэрэглэж юм аа гэл салбар малбар очиод байдаг гэсэн app аар болчихж байгаа юм шүү Тийм, дээ. шууд application аар бүх юмнуудаа зохицуулдаг болцсон юм бэлээ. Цомогч. Нөө зэ. Яа, innovation дээр no other choice. Үзэнгээ. Оройныхоо үйл ажиллагааны бэлтгэлийг хийж байна. Энэ ерөөсө бүх юмны чухал нь суур гээд байгаа шүү дээ, цомогч, тийм үү? Ерөөсөө. Өөрөө бүр астр одоо юм. Oh, when you walk by every night, talking sweet and looking fine, I get kinda Үшээ, та хоёр одоо өө юм уу? Ястаа нэг. Яг өрхнөөсөө доор. Орон За, би нүрэ бодуулаад дуусчихлаа. Одоогийн байдлаар манай кино бол ингээд одоо явсаар л байна. Бид үзсээр л байна. За за. It's so deep in my taste, but it's just a sweet, sweet fantasy, baby. За, бид хоёр киногоо үзээд дуусгачлаа. Тэд бас овоо урт кино байна тий. Энэ бүтээстэй. Юунд театрт гарахт нь ажил амжихгүй үзчих байгаадсэн шүү дээ. Тэгээс видео сандардаг болчихсон. Гэхдээ харин тийм баг саяхан л театраас буусан биз дээ. Тэгсэн чинь ингээд шууд видео сандарсан. За, бид тэр бэлэн болчлоо. Өөрсдийгөө бэлдэнгээ бас үзэж амжаагүй байсан гоё киногоо үзээд сэтгэлээ амар гоё болгочлоо тий. Гоё кино үзсэн. Одоо явж өөрсдийнхөө хийсэн киног үзэх гэж байна. Тэгээд тий. За, нээлтэн дээр уулзцгаая. Bye bye.